Өөрлөн дэд дараг ирэх юм биш үү дээ. Монгол Улсын Засгийн газраас Өвөр хангай аймгийн 12 тарагт сум, Баян Улгийн аймгийн Улгийн бугт сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг Улсын их хурлд 2020 оны 1 сарын 22-ны өдөр өргөн мэдүүлсэн билээ. Ардын хурлын тэргүүлэгчдийн 1971 оны 252 дугаар зарилгаар аймгийн төвийн хотууд Өвөр хангай аймгийн 12 хот, Баян Улгийн аймгийн Улгийн хотын хилийн дэсийг баталсан тухай Улсын их хурлын 1994 оны 33 дугаар тогтоолоор аймгийн төвийн хотуудыг батлагдсан хилийн дэсээр нь сум болгон өөрчилсөн байна. Төв суурин дэх хүн амын өсөлт нэгтшил, газар ашиглалтын эрэлт хэрэгцээ нэмэгдснээс шалтгаалan аймгийн төвийн сумдын газар нутаг хөрөлцөхгүй болсноор хөрш зэрэгэлдээ сумын нутаг дэвсгэрийг дамнасан газар олголт хийгдэж газрын зөрчил маргаан ихээр үүсч байна. Энэхүү нөхцөл байдал нь аймгийн төвийн цаашдын хөгжил үйлдвэрлэл үйлчилгээний болон гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар газар олгох, газрын 1-р сангийн тооллого, газар ашиглалтын бүртгэл мэдээллийн үнэн зөв бүртгэх хөтлөх үйл ажиллагаанд хүндрэл учруулж байна. Мөн Өвөр хангай аймгийн тарагт сум иргэдийн төвчдийн хурлын 2019 оны 16 дугаар тогтоол, мөн аймгийн 12 сум иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 7-04-04 дугаар тогтоолоор тус сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах санал гаргасныг үндэслэн Өвөр хангай аймгийн иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 09-05 дугаар тогтоолоор Өвөр хангай аймгийн 10 хэр тарагт сумдын хилийн дэсд орох өөрчлөлтийн нэрлэлбэр, газар нутгийн өөрчлөлтийн хэмжээ, хилийн дэсийн өөрчлөлтийн зургийг зохич урмын дагуу батуулах санал. Баян Улгийн аймгийн Улгийн сумын иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 23 дугаар тогтоол, мөн аймгийн Бугт сумын иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 24 дугаар тогтоолоор тус сумдын хилийн дэсэд өөрчлөлт оруулах санал гаргасныг Баян Улгийн иргэдийн төвчдийн хурлын 2018 оны 43 дугаар тогтоолоор Баян Улгийн аймгийн Бугт сумын төвийн хамаарх газар нутг нь Улгийн сумын хилийн дэс дотор барьж байгаа тул хоёр сумын хилийн дэсд өөрчлөлт оруулж Бугт суманд Улгийн сумын нутаг дэвсгэрээс шилжүүлж хилийн заг солилцлыг өөрчлөх асуудлыг зохич журмын дагуу батлуулах саналыг дутуус үндэслэн Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Дээрх төслийг төрийн байгуулалтын байнгаараа 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн хурлаанаар хэлцэг үед Улсын их хурлын гишүүн Лүндэ Жансан Мөнхөт Амар Заянаар асуулт асууж санал хэлсэн болно. Төрийн байгуулалтын байнгаараа хурлаанд даралгачаас уг асуудлыг Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн 1-р төвийн удирдлагын тухай хууль болон Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн холбогдох заалтаж өрчөхгүй байхад анхаарч цаашд ажлын хэсэг байгуулан ажиллах чиглэл өгсөн болно. Тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж Улсын их хурлын чуулганы 1-р хурлын хилцүүлэх нь зүйтэй гэж байнгын хорооны хурлын оролцсон гишүүдийн олох үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Өвөр хангай аймгийн 12 тарагт сум, Баян Улгийн аймгийн Улгийн Бугт сумдын хилийн дэсд өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаарх Тус байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. За, тогтсорын гүшин байлаа. За, ажлын хэсэг хурлсч